Тэндвийн пүрэв дорж тусгаар тогтнол. Ханат цагаан гэрийн од хийморийн тоонон дээр, хасаг халуун тулгын омог дөрвөн дотхон дээр, хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр, хатан сэлэнгэ ээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ганган улаан тэмээний зогдор дэвсэх тэшил дээр, гантай мөнгөн хэтний зоо дэлдэх тээгэн дээр, галбын халуун говийн хулан ангах ээрэм дээр, ганьтаг чулуун хисааны янгир халих элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хүж дурдан бүсний дашаа дарах нугалаан дээр, хүрэл манан хөөрөгний дайлан дарах наргаан дээр, хүүшийн сүүдэр буусан уулын гацаа бууцан дээр, хүннүү дээдсийн тамгалсан улбаа гархин буйран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ширмэн төмөр дөрөөний шивээ зурах тавган дээр, шижир алтан ээмэгний шигтгээ чимэх гархин дээр, шинийн хоёрын саран хаяалж шингэх тэнгэр дээр, шимийн нялх ногоо ханшилж задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аавын мөнгөн хазаарын найман цэнгийн товруун дээр, азийн алган мэлхийний 81 шагайн дээр, алиахан саарлын унага хөллөн тэнцэх нуга дээр, ангирын хоёр дэгдээхэй хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Идэр улаан галын цац бадман дөлөн дээр, ихэр хоёр загалын цацаг шанхан дэлэн дээр, идэр гурван эсийн цас чахрах цайдам дээр, элд мөсөн голын цан хөөрөх гарман дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Бэлгийн цэнхэр хадагны хоёр гар дахь дэлгээс дээр, бэхэн хар гэзэгний хосоор дарах сүлжээс дээр, бэрийн домогт цэцгийн хорвоо уйраах дэлбээн дээр, бидэрт мөнгөн сарны хоймор унах туяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Урсгал татмал усны хөл алдах ёроол дээр, ургамал тармил модны хөрсөнд хавах язоор дээр, уйран мэлэмрэх янагийн дурлал амилах харцан дээр, уйлан мэндлэх үрийн дуулан орхих манцуй дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ажнай сайн хүлгийн гал цахилах туурайн дээр, айхсан улаан хүдрийн ган царцах хайлш дээр, амар түвшин жаргалтай ам бүлийн дансан дээр, алтан босго өлзийтэй айл бүхний үүдэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Баяр найрын ширээний амт тансаг эдээн дээр, баян хангайд мөнхөрсөн арц хуш зээргэн дээр, болтоор давтан хийсэн анжисны торгон ирэн дээр, багц дүүрэн ургасан атрын тарианы мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эвт айлын хаяа дархан хэлийн дээсэн дээр, энх тайвны харуул дайчин эрсийн тангараг дээр, эрдэнэ зуугийн хэрэмний 108 хувраг дээр, энэ зууны өргөөний 100 түмэн цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эрх чөлөөний зарлиг ардын үндсэн хууль дээр, эх хэл соёлынхоо ад биш баян сан дээр, эгнэтийн арга билэг алтан соёмбын гачил дээр, эх нутгийн шорооны амиар солих ширхэг дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аав ээжийн буянтай өлзийт цагаан хоймор дээр, амин гарвалын толботой өлгийт нялхсын өөжин дээр, ардын журамт цэргийн өргөж ялсан туг дээр, амьсгалаа бидэнд өгсөн өрлөг дээдсийн дурсгал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хан тэнгэрт сүмбэрлэсэн үйлдвэр уурхайн яндан дээр, хаяа нийлэн сүндэрлэсэн үлгэрийн харшийн туурга дээр, хангай говь талын үлэмжийн өв баялаг дээр, халуун эх оронч бүхний үндэсний их бахархал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Сав саваар сайлын харваж хүрэхгүй зэлэн дээр, сая саяар сүргийн хатирч хүрэхгүй бэлчээр дээр, сар нарны өртөөлд хагацаж болшгүй учрал дээр, сайхан Монгол орноо хайрлаж ханашгүй ерөөл дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Өглөө бүрийн нарны асгаран буух цацрал дээр, өвгийн морин хуураар аялгау хослох утсан дээр, өргөн цээж чөлөөтэй амьсгалж яваа агаар дээр, өөрийн толгой мэдэлтэй амьдарч яваа заяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ухаах хонгорын жолоог цахлан татсан талбай дээр, ухаант жанжин Сүхбаатарын зарлан дуудсан тунхаг дээр, Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр, улсаа ачлан сахирсан засаг төрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Нүүрэнд нь гал бадарсан Монгол эцгийн хийморь дээр, нүнжигэнд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр, нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр, НҮБ-ийн шилтгээнт заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан эх заяагаа сүсэглэж, эх орон таныхаа ирээдүйн таалалд нийцүүлж, эрдэнэсийн далайгаас шүүрдсэн итгэлийн сувд үгсээр эрх жаргалаа баталсан иргэн бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би.